гар утсаа хэрхэн вирусээс хамгаалах вэ? Утас вируст хамгийн том шалтгаан бол бидний сониуцсан. Гинэт гар утсан дээр нь warning, urgent, та гар утс хожлог гэх мэт сонхнууд гараад ирмэгц бид дарчихдаг. Эсвэл мессенжерээр хин нэгэн тань руу энэ зурган дээр та байх шиг байна гэсэн холбоос явуулахад түүн дээр дараад орчихдаг. Эдгээр холбоосуудаар та хувийн мэдээллүүдээ халдаж байж болцшгүй. Нэмээд хэлэхэд та аппликейшн татах гэж байгаа бол маш сайн судалж байж аппликейшнаа татаарай. App Store, Play Store-оос өөр газраас та үнэгүй аппликейшн татах нь таны гар утас вирусд хэрслийг нэмэгдүүлдэг.